Та өглөө бүр хувцас хайж алтан цагаа үрдгүү. Хувцсны шкафныхаа эмх цэгцхүү байдлаас олж энэ асуудалтай өглөө бүр тулгардаг бол манаас хэрэглэгчдийн хизээний танилулсан Cloth Folder буюу хувцас эвхэгч маань үзэгчдийн хүсэлтээр дахин ирлээ. Cloth Folder буюу хувцас эвхэгч нь манай суугийн өндөр эрэлт хэрэгцээтэй бараануудын нэг яа харахгүй мөн бөгөөд таны бяцхан үрсийн тань багаасаа эмх цэгцтэй дэг журамтай замбраатай бие хүн болон төлөвшөхөд ач тусаа өгсөргөө бүтээгдэхүүн юм а. Үзэгч та бүхэн Shop Mongolia сувг үргэлжлэн хурж байна. Тэгэхээр үзэгч та бүхний хизээний одоо мэддэг болсон магадгүй маш олон үзэгчдийн маань таашаал нийцсэн бүтээгдэхүүн болоод байгаа хувц эвхэгчийг үзэгч та бүхэн би яг одоо санал болгох гэж байна. Тэгэхээр энэхүү хувц эвхэгч маань бол үзэгч та бүхэн өөрсдөө гэртээ маш гоё эмх цэгцийг тогтоохоос гадна магадгүй та бага насныхаа хүүхдэд энэхүү хувц эвхэгчээр хувцыг эвхүүлэхэд маш амархан хялбар гэсэн мөртлөө маш гоё цэвэрхэн нэг хэмжээний эгээр эвхэгдэхээс гадна магадгүй таны хүүхдэд бас багаас нь эмх цэгцийг бий болгож өгөх одоо дадалд сургаж байгаа юм шүү. Тэгэхээр үзэгч та бүхэнд би дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Хүн болох багасаа хүлэг болох унаганаасаа гэдэг үгтэй. Тэгвэл манай хамт олон та бүхэндээ бяцхан үрийн тань багасаа эмх цэгцтэй бие хүн болон төлөвшөхөд нөлөөлөх үз энэхүү хувцас эвхэгчийг танилцуулж байна. Хэрэглэхэд хялбар хөнгөн авсаархан, зай бага эзэлдэг, материал сайтай. За мөн маш олон өнгөний сонголттой гэдгээрээ онцлог юм. Өнгөний хувьд улаан, хар, цагаан, ягаан, шар, цэнхэр гэх мэт маш олон сонголттой байгаа. Хүүхдийнхээ сонирхол хувцсны шкаф, өрөөнийх нь өнгө зэрэгт тохируулан худалдан аваарай. За дан ганц хүүхэд гэлтгүй аауд болон ээжүүд маань ч гэсэн хувцсны шкафа нээхэд эмх цэгцтэй бүх хувцас нь дис дараатай эвхээтэй байхыг хүсч ивэл энэхүү хувцас эвхвчийг захиалан авах боломжтой. Ингээд үзэгчдээ Shop Mongolia сувг үзэгч та бүхэнд хувц эвхэгч санал болголоо. Энэхүү хувц эвхэгч нь дотроо хоёр ширхэгтэй байгааг үзэгч та бүхэн анзаарсан байх. Нэг том, нэг жижиг ширхэгтэй. Магадгүй үзэгч та бүхэн энэхүү хувц эвхэгчийг нэг ширхэг худалдаад авсан байхад за өөрийнхөө хувцыг эвхэхээс гадна хүүхэдтэй жижигийн нөгөө жижиг хувцснуудыг нь өөрөөр нь эвхүүлж одоо эмх цэгцийг бий болгох, дадалд сургах юм боломжтой юм шүү. Тэгэхээр үзэгч та бүхэнд энэхүү хувц эвхэгч таалагдсан бол Shop Mongolia-гийн утас болох 7025 25 дугаарын утас руу залган гэртээ үн төлбөргүй хөрвүүлэн авах боломжтой. Үзэгч та бүхэн өөрсдийнхөө биеэр ирээд харж байгаад авахыг хүсэж байгаа бол Shop Mongolia-гийн нэрийн дэлгүүр, улсын их дэлгүүр яг чанх ард байрлаж байгаа. Тэндээс та өөрийн биеэр очиод худалдаа авалт хийх боломжтой юм шүү. Ингээд эмх цэгцийг гэртээ бий болгоцгоё.